Please, o ascultă, testul să geamă. Testul să geas frenzu și mă rapidi tu nu te testi cioana. Să te să. Тэ, бүгдрээ сайн байцгаана уу? Тэгэхээр өнөөдөр нэгэн энэ PC ертөнцийн хаатыг тодруулахад бэлэн боллоо. Энд бол зүгээр нэг YouTube эхлэнгүүтээ PC тоглож эхэлсэн хүмүүс байхгүй. Энд яг л 10 жилээсээ хойш PC тоглосон жинхэнэ яс махны PC чинь цугласан байна. За тэгэхээр оролцогчдыг өнөөдөр оролцох хүмүүсийг их захаасан танилцуулъя. За хамгийн ихэнд бол мэдээж King Титвэй зүс Grammy-г сайн Grammy-сийг бол танилцуулах хэрэгтэй. Аа, за алдчих хэрэггүй дээ. Энэ өрөөг нээсэн хаан байна. За дараагийнх нь бол Mr. Casino Volume Plus-ийн хөтлөгчдийн нэг Монгол электро бүжгийн домог болон Bubble Party. Whoa, what it is? What's good? This is your boy Mr. Casino in the house, boss. Тэрээр бас Монгол хамгийн ядаргаатай чанга хүмүүс юм. За, тэгэхээр дараа нь Canyon Shijur Bat буюу Монголын нэг дэлхийн дөрөв Casino Talent-д оролцогч Mr. Worldwide. Биш, Casino Talent-ийн шувцгийн шатанд шовтгож үлдсэн Canyon буюу Шижир Бат байна. За тэгэхээр тэрээр саяхан YouTube-ийн family-д нэгдсэн байгаа. Түүний Canyon Шижир Бат нэрээр нь channel-д н ороод тоглоом минуудыг маш сонирхолтой тоглоомноо тоглож байгаа. За дараа нь мэдээж миний бид тестүүд санджаа буюу санджаа байна. За тэгээд нэмэлтээр өнөөдөр Монголын ховорхон цөөхөн Fortnite-ийн нэг Fortnite streamer Daft Панкер буюу Отхон Бат бас Bubble Party дээр бичлэгний явж байгаа. За ингээд мөн нэмэлтээр Ширака олон Байно хоёр орж ирсэн байна. За ингээд бид нэр өнөөдөр эндээс яг хинэн жинхэн PC чинь бэ гэдэг үзүүлнэ. Алив Грэми эхлүүлээд. За ингээд 3 раунд 6 хүн 18 раунд тоглоно. Аа тий. За май го старт. Дарса май эхэлсэн. Ингээд хий. Юуш мэдэхгүй юм бэ? Одоо яхи. Хийх. Дафтер Факер үгээ сонгоод зур. За. Би таа. Зүгээр таа чадчих бол. Аа fuck. Би хаан бичээ. Хажуу чадна дээ урна. Хин зурж байгаа юм бэ? Би зурж гин. Би зурж гин. Spider-Man. Юу вэ? Мэй, чи нараа таа. Хүмсэг. Ай бро. Би зурж байгаа. Моо зурд юм бэ? Дистак. Кикли. Яй. Юу юм бэ? Ай бропс. Yes, нэгт. Йоо, хий. Нэгт. Баг. Хийм шүү. Ай бро. Би тэ хуулаад байсан. Yes. Оо, би шүү дээ. Fuck, юу юм болоо? Чи байхгүй юм уу? Манайх бол багаад байгаа. Үсгнүүд нь гарч ирэхгүй нь үсгэн. Гарч ирчихсэн. Зүйл үсгэн гарч ирсэн. Оо, олон таан дээр бичижсэн чи. Ай бро. Нэг тоон дээр байсан биз дээ. Яаж нэг тоон дээр хоёрыг турчаа чи. Бис казины хоёр дахь байранд явж байна. Нэг бэр ремикс. Ой энэ ч үгүй бичээд байх хэрэгтэй байна тий. Тий, спам дадах хэрэгтэй. Хамгийн төрүүлж зүв тарах юм бол их байна аа. Үг чи ойрхон байх юм бол ногоон гарч ирнэ. Ширакуг эхлэнгүүт нь дислайк тарна. Дислайк. И юу вэ? Аа юу. Типа. Смерф. Юу гэдэг вэ? Каспер. Чөөт танаас нилцээ. Мэдгүй шүү дээ энэ чи ой. Энэ чи юу гэдэг лээ? Lamborghini. Одоо ингэгээд англи хэлээр хинжүүлж шít. Данхыг гэдэг лээ. Ах чи баг зэм шүү. Pen. Pen. Pen чи хариулт таваг үз дээ. Аладдины. Нэг үе чи. Би төрөлтөө. Bottle. Cup. Fuck. Хани цаг. Мэдөө. Бодож модцаа. Типо. Сэжэн даа. Тэргүүн байранд орж иклээ. За яах вэ? Би жинхэнэ ноши таахааргүйгээр зурнаа. За яах вэ? Хурдлаач хурдлаач. Энийг жинхэнэ интернет ашигладаг хүн л маш хурдан таах болно. Дислайк. Юу? Оо. Юу юм бэ энэ одоо? Мөн. Монголоор хэлцээ. Пон. Гэлээч. Та нар ийм юм бичгээр чи би нөгөө нэг 18 нэмэх видео хийх хэрэг гардаг. Оо, тэ минь юу юм бэ? Юу юм бэ энэ одоо? Оо. Энэ эможи юу гэлэр хийлээ. Сиси. Нёнка. За за. Энэ үйл энэ. Ой, кул. Бүтэ анимений
Ямар муухай зурд юм бэ? Чи цаг хугацаад ямар юм бэ? Аа, шичээ тац. Юу вэ? Сэмпайс чи тац гэж байна. Юу ч чиш. Юу вэ? Оо, ямар гачин муухай зурд юм бэ? Тоохгүй, тестэй гэдгийг тэгэж зурж байгаа юм уу? Оо гэдэг юу чин cute emoji байхгүй юу? Би надад чи өвүүл гэж уншдаг гэсэн чи зүгээр. Тэр чинь гацсан болгаад ичиж байгаа юм юу байхгүй юу? За шал арчиад хэллээ. Би юм. Тань я шижир бат. Шижир бат юм. Оо, тэр чиг зурснаа. Line, table, cigar. Cigarette. Биш вэ? Rooter. Cigarette юм да. Яаж чи бэ? Чигэр чиг шиг. Яаж юм аа? Цикаваа чиг шиг. Динига. Яаж арилгах дээ? Доор чи балруул байгаа шүү дээ. Балруул байгаа шүү. Балруул эсвэл trash can байгаа. Харлаа. Trash can. Чи хажууч наа. Dislike. Утаа юу гэдэг грэмэ? Утаа. Оо ямар тэнэг юм. Наяа наадтык зурмын бодод. Йоо, юу вэ би ягаад ошилчихв? Оф. А би нэг явж байгаа. За би нэг баг гэсэн. Мистер Казино. Одоо ингэ мистер Казино хэлж байна. Кин гарч уу? Майдан та. Энд нэг юм. Юу сонгосон юм бэ? Яаж? Яаж? What the fuck? Байна. Юу байна? Байна хажууд байгаа мэд. Байна хараад шүү дээ. What the fuck? А? Би таацаа. Энэ энэ аюу гайгүй л байгаа шүү дээ. Нэг юм маш хүнд байж та. What the fuck? Өндөр хурдаар хаа. Yes. А! Зайла таа чадахгүй. Ямар муу хараад л үлдээ. А биш коронаг явах биш. Энэ юу нэг юм. Ашлах. Цоо наас орми нотод. Оо shit. Орми нотод тийч. Оо яа. Тийч шиг шиг. За Grammy. Speed тийч шиг төгсгөл. А hangman. Аа, юу вэ? Юу юм бэ? Юу юм бэ? Аа, кью. Энэ бол нэлээ хэцүү зүйл л дээ. Юу? Юу? Яа, оо хатсар. What? Fuck. Юу юм бэ? Аа. Яа, айгүй штэ. Гүштэ. Тол. Тол. Ачаа. Монголоор өчөөл тойл гэж монголоор өчөөл тойл гэж тойл юм бичээ. Ой, тролд болчихдаг наасаа. Round 2. Надаас эхлэх нь. Байна гинэ. За байна. За би одоо зурх нь шүү. Аа. Үгүй сонгоц юм. Эний нь яа тээ. Тага ангил хэлгүй явж штий. Юу вэ? Юу вэ? А, вау. Ва. Маттай, мат. Мат. Юу юм бэ энэ одоо? Огч. Чигш. Аа, амархштэй. Юу юм бэ? Юу юм бэ энэ одоо? Юу юм? Кид. Йой, край. А? Ой, наа чи дахиад юм өгчрөө хөөе. Аа? Кинь. What? What? Юу юм? Кат пац кремикс төгчин штэ мэн. Кай тааж энэ төр хөөе. Манай хай цугаага. Чи шиг. Ой ёо. Байна гарга. Я хинбэ. Мистер Кайцино биш үү? Аби, аби. Аби нэ. Аби. Дислайк. Бат дислайк. Аа, как? Си. Чиг чиг. Аа.
Яа, хоцорчлоо. Хоцорчлоо. Одоо хоцорчхоор баг оноо өгөхгүй юм. Урмын одоо зүгээр ногоорт гинээс. Байна. Байна. Би байсан. Асуух юм. Гүй. Өште зүгээр анаа л. Юувээ би бүр тавд орсон шүү дээ. Хиракос choice нга word. Choice гэж. Хиракос нэг залгач гэсэн. Choice choice. Яа да энэ ямар хэцүү бэ? Амар ууш юм бэ? Долоо үсгтэй юм уу? Дээр нэр үсгний тоо шүү дээ. Dislike мэ. Юу байх вэ? Аа, та зорны зор гэл. Биш юм уу? Ой, юу вэ? Шал өөр бат авчихлаа. Бэрэм чиш биш. Чиний. Наа чи юу лээ? Чиний. Яаж штий? Халаа. Яа! Биш үү? Дитэй үү? Дитэй юм ба. Аа. Шуу. Оо. Йоо. Найт. Шүн. Аа. Тэгвэл шижрээ тааж хийж өгшөй. Биш үү надад? Хоёр дийтэй дүүл. Аа. Аа. Чаа чимэг байл та. Алатин гэж хоёр ээлтэй бичдэг юм уу те? Үгүй. Тийм бай. Мисс Сиге. What? За юу вэ надад? Амар хогийн гур үг ээ. Ширак ширак когийн тогн тасаас тасаас. Мит кайнаа дохгүй юм. What? Тав усхтэй. Ямар муухай хэлбэртэй. Оо. Аюу, юу? Аюу. Проблем шүү. Жиш. Санта. Чи чичко одоо. Америк хэлийн гадаа байдаг. Oh fuck. Юу гэдэг вэ? The one. Оо. Гоно. Ачти бэ. Ганам, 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 ганам. Ой, тэр дээр яа гараад ирсэн бол? Е үсэг нь гараад ирсэн. Чи ямаад өөр чи харагдсан юм бэлээ? Ингээд бүхэн харагдсан шүү дээ нүсэг. Үгүй зөөр бүтэн үгэн санджаад харагдсан юм бэлээ. Аа, зөөд. Зурж байгаа үнд нь бүтэн үгэн харагдсан. Аа, зөөд. Өөрөөс зурж байгаа үнд харагдсан шүү дээ. Хондом. Хондом. Вандам. Би сэр цар ярьчихлаа шүү дээ. Каньона. Өөртөө өгөө үгээ өгөлгөө юм байна те. Зүгээр садар юм бэлээ. Монгол өгнөд өгж байгаа лөө. Дуус. Йоо хоёр үлдчих шиг юу вэ? Тав. Юу вэ? Тав үсэг. Тав үсэг. Apple Watch. Тав дөрөв. Apple Watch дөрөв шүү дээ. Apple. Аа. Дөрүүлээ. Алаач. Уу. Apple True биш юм уу? Аа. Зайла, наа юу юм бэ? Алим гэж. Энэ яг алим муу юм бэ? Лаг алим гэж. Лаг алим. Аа. Аа, хима. Үрийн яг юу гэдэг юм бэ? Seed. Аа This is the fastest fucking reply ever. Оо. Ингээ явахгүй. Зүгээр улаан юмыг хар. Улаан юм хар. Улаан юмын тийм зорсон чинь тааж ин. Ой зорх юм аа. А бас уу мэдээ. Би их таалахгүй байсан бол яг уу. Хоу хоу хоу. Тэр өөрөөс нь оноо асты юм шиг биш. Тийм ээ. Би хотон таалах юм бол их оноо авах юм байна бас. Утанг.
Яа ямар хурдан биччихэ? Харин үнэхээр хурдан юм аа би. Гэвч спамта тахаар яг өөрөө ирэхгүй биччихдээ. А чи 3 раундтай лөө. Мандат үү. Окей. Юу ямар навшийн өгнөд вэ? Дафт банкер яг нэгт болсон. Энэ зэрэг дээр юм байна. Би нэгт байгаа шүү дээ. Юу юм бэ? Лайк. Та хоёр хоёлаа нэгт. Тийм биш. Пүнк нэгт оцсон юм жидчих шүү. Харин тий. Бити атах. Юу вэ ч? Улаан, улаан. Харин го 3 иш. Дөрөв үсгэв. Аа! Fuck. Энийг юу гэдэглээ? Аа? Аа. Таа. Роуз Эльсайм уу чигш. Аа. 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 Юу вэ? Биттэ. Кай хотлоо интернетээс хараад чи дээ Кай. Юу солиод байгаа ч юм уу? Кай л чи штэ. Хоёр ээлтэй. Хоёр ээлтэй. Одоо чи одоо юу мэдтин Кай? Олаф гэж. Юу мэдтин чи? Таир үзгүй. Үзэн штэ. За шидаг гэсэн үг сонгоч ямар удаа юм бэ? За. Хитүү. 7 үсгтэй. Бэлгүй. Чи үнэхээр зураас толохтой сайн юм гэж Кай. Э алдаа чи. Биш үү? Пог пог. Э? Э? Фэдэст фэдэст. Ноо хинэг SpongeBob ин нэт чи бил. А бо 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 бо. Аста үчиева. Боровч. Потарик чигшээ. Потарик. Тангийн намаа. Аа, зүгээр дахиад биччих. За, энэ ч навши юм байна. За, хэмээ хий. Юу юм бэ? Бас. Энэ би. Фуат. Жохон муха зурцлаа. Йоо, арилдахгүй байж тээ. Зогсд. Юу зураад байгаа юм бтэ? Хоёр хаар ийл хөтэн. Битээс бас чаа битээс бас. Оо. Яавар мохоод. Юу вэ? Юу бичсэн ч яавар мохоод зорт бэ? Харах юм байна. Юу шоу бич юм шээ ээлмэл ахсан юм. Ямар шижгийн юм бэ наа чи юм мохоод зүг. Йоо. Хард дарсан зүйтэй. Энэ одоо гринэг салаа. Айс эйч юм уу мөн бэ? Squirrel, squirrel, squirrel. Squirrel. Ара ара. Squirrel. Кривис тааш. Яатте. Хигвэ. Оор таарсан биш чи. Аа, го хоёр таачих шиг хөө. Бэв чи юу жаа? Эсвэл за олон үсгтэй байна да. 9 үсгтэй байна. Таана. Юу юм бэ шинч? А 9 үсгтэй гэсэн хөөе наадвал чинь гуруула тоглох. Түрүүлээ тоглох юм уу цэгүүд эднэр хөөе. Хин зурж байгаа? Шижрээ. Юу? Оо юу? Юу? Existence Station. Монголоор юм уу? Юу юм бэ? Катака. Юу ээ чи одоо? Монголоор юм уу? Англи англи. What the fuck шичрэ? Алтмсыг яг дээр юу гэдэй? Meeting station. Яа, юу юм бэ? Шичрэ битгий. Би яа чин үсгнүүдийн яа тээ. Ой, ой, ой. Би ч зурч чадахгүй байна уу?
модверин биш байна. Шавшаа. Шавшаа. Юу л бэ? Чи чубака. Яа чи энэ ч зурх юм бэ? Тата чи зурсан чи яа? Нөгөө юу гэн юу вэ? За. Нэрийг барьчихжээ ёо. Яа, зураас. Заавс. Я хитөөрхтэй. Йоо, амтээ юм аа. Йоо, тий бичээд идэгнээс. Оо. Оо. Ой, ой. Алдаад идэгчээ. Брэкет. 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 Нако, аюу фрам хөдөө маш. Брэкет. Are you from the contra side? Brasileta. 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 Itat hum. Fuck. Brasileta. Горо морон браслетте бая байх. Хар юм. Дөнгөж гар зурж эхэлж байгаа шууд тааж байгаа байна гэж шүтэн бишрэ юу. Ард нь байгаа юм чи угасаа. Гал гал хөлний хорж жоохон дутчихлаа. Ай тийлээ. Оо! Давтар пүнк хэд оноот вэ? 300 оноо дутцсан ба штэ. За энэ жинхэнэ гараа. Энэ байгаад давтар пүнктэй байгаад тэгээ давтар пүнкрийг маань subscribe-аар шагна. Shut up. Shut up. Shut up. Би өөрөө outro-гоё. Shut up. Like. Тэгээ за ингээд өнөөдрийн дугаарт үрлцэн ирсэн Монголын PC-дтэй баярлалаа. Ингээд гал гарсан халуун тулааны эцсийн үрдүн баруун гарын сайн өгцөн Отгон Бат. Аа баярлалаа. За тэгээ гараараа тоглосон бол мөр алах ажилтай. Fortnite-ийн пэйж дээр лайк дараа бичлгүүдийн үзээрэй. За тэгээд дараагийн бичлэгнээр уулзлаа. Баяртай өөр гоё тоглоомны санаа хэл хэлээрэй. Peace. Баяртай. Bubble Party subscribe хийгээрэй. Bubble Party дээр subscribe хийгээрэй. Хийгээрэй. Хачуу. Аа, Кремикс том биш төөй. Өөрийнхөө пэйжийг рекламад шаардлага. Өөрийнхөө пэйжийг рекламад шаардлага байхгүй ч шүү. Кремиксээ Daftar Funk-ыг рекламад яра. Daftar Funk-ыг subscribe хийгээрэй. Funk-ыг.